сайн байна уу? Та бүхэнд Smart төхөөрөмжийн хэрхэн ашиглах талаарх мэдээллийг хүргэе. Энэхүү төхөөрөмж нь Android болон iOS үйлчилсэн системтэй бүх төрлийн ухаалаг хандлагаас таблетэнд ашигладаг мобайл хаосын үйлчилгээ. Энэхүү төхөөрөмжийг Монголын бүх арилжааны банкуудын Master, Visa, төгөлгийн картуудтай хоршин ажиллах боломжтой бас гадны та орлого хийх боломжтой. Ингээд та бүхэнд Smart төхөөрөмжийн хэрхэн ашиглах дарааллыг хүргэе. Application Store, Play Store-оос Ariq Bank-ийн application-ыг суулгах нь үүний дараа Ariq Bank-ийн application нэвтрэн орч swipe төхөөрөмжөө чек хүчний оролтонд суйрлуулна. Нэвтрэхэд хэрэглэгчийн нэр, нууц зүг хийх шаардлагагүй юм аа. Мөнгөнд дүн гүйлгээний утасыг тохирох нүдэнд бичиж, карт оншуулна. Гүйлгээг баталгаажуулахдаа өөрчлөлгчийн гарын үсгийг зуруулна. Гүйлгээ амжилттай болсны дараа таны болон өөрчлөлгчийн гар утасны дугаар, email хаягаар зарлаг орлогын мэдээлэлүүд ирдэг. Таны дансанд орлого орлоо. Тавхан SY төхөөрөмжийг авах хүсвэл Ariq Bank-ийн бүх харилцагчийн өргөдөөс хүрэлцэн ирж мөн төлбөргүй аваарай. Танд амжилт хүсье.